хэмжээнд боловсролын зориулалттай барилга байгууламжаас 11 объект царцсан барилгуудын жагсаалтад оржээ. Сурагчдын сурах, суурь нөхцөл болсон барилга байгууламжууд яагаад хөрөнгө мөнгөгүй царцсан барилгын жагсаалтад орсныг салбар ямнаас нь тодруулга авсан юм. 2016 онд нийтдээ улсын хэмжээнд боловсролын салбарын 198 барилга байгууламж баригдах тооцоотой. Санхүүжилтийн хувьд улсын төсөв, орон нутгийн хөгжлийн сан болоод зээл буцалтгүй тусламж хэлбрээр санхүүжүүлж байна. Үүний дотор энэ жилийн хувьд 11 объект царцсан барилгын тоонд орсон байгаа. Дотор нь сургуулийн дотор байр 3 байгаа бол 5 цэцэрлэгийн барилга багтсан байна. Мөн нэг соёлын төвийн объект улсын төсөвт суугдаагүй гэсэн мэдээ байна. За 2016 оны улсын төсөв суугдаагүй 11 объект байна. Өөрөнгө суугдаагүй. За энийг нь бол дотор нь задлаад хэлэх юм бол за цэцэрлэгийн бол 5 объект байна. За соёлын 1 объект, за дотор байр 3 гих мэтчлэн байж байна. Сургуулийн нэг бүлэгт байх хүүхдүүдийн тоо 33 байх ёстой байтал нийслэлийн зарим сургууль 45 хүүхэд нэг ангид сурч байна. Цэцэрлэгийн нэг бүлэгт байх хүүхдийн тоо 25 байх ёстой. За одоо улсын дунджаар 33, нийслэлийн төрийн өмчийн цэцэрлэгүүдийн нэг бүлэгт дунджаар 40 орчим хүүхэд сурч байгаа юм. Нэг бүлэгт байх хүүхдийн тоо тогтоосон нормоос одоо яг энэ тоог харах юм бол хит өндөр байна гэж дүгнж болохоор байна.